түүнийг ийхүү ярьж байтал өөр нэг илч хурч ирээд хөвгүүд охид чинь том ахынхаа гэрт найрлан дар сууж байтал цөлөөс хар салхи дэгдэн ирж байшингийн дөрвөн булан цогсонд байшин тэдний дээрээс нуран унж тэд цөм дарагдан өхлөө гэж Йовд хэллээ. Тэгтэн Йов босоод нөмөргөө урж үсээ хусуулв. Дараа нь тэр газар унан ертөнцийн эзнийг хөндлөн ихэнх хөвлийгээс би нүцгэн төрсөн. Энэ дэлхийгээс нүцгэн буцна. Мөнхийн эзэн өгсөн буцаан авлаа. Мөнхийн эзний нэр алдар шиг. Сүүлчийн энэ ишлэл хамгийн чухал. Энэ бүхний эцэст Йов ертөнцийн эзнийг буруутгасангүй, ямар ч гэм хийсэнгүй. Юу болсныг зургаар тайлбарлаж өгье. Нэг уул байна. Тэр уулын дээр 10 шинхэн булш байна. Йов тэртээ тал руу харж байна. Үнээ мал, хоньны сүрэг, бүх зарц нар нь юу чгүй алга болжээ. Уул, салхи, 10 булшнаас өөр юу ч байхгүй. Йов энэ бүх сүйрлийг харснаа. Дээш мөнхийн эзэн рүү хандаж, мөнхийн эзэн та өгсөн одоо буцааж авлаа. Мөнхийн эзний нэр алдар шиг гэдэг. Тэгэхэд хатагтай Йов нөхөртөө юу? Ертөнцийн эзнээ хараагаад үхгүй юм уу? Тэр энэ бүхнийг хийсэн гэж хэлж байна. Тэр өдөр нэгд сүйрэл болж байна. Харин хоёрт хоёр хүний хандлагын асуудал гарч ирж байна. Одоо Йов 2-р бүлгийн 4-өөс 8-р ишлэлийг хамтдаа уншицгаая. Муу ёрийн сүнс амиг амар гэдэг. Хүн амийнхаа төлөө байгаа бүхнээ өгдөг. Харин мутраа сунган, яс, бие махбодд нь хүрээч. Тэгвэл тэр таныг хараах болно. Мөнхийн эзэн муу ёрийн сүнсэнд тэр чиний мэдлэлд байна. Ганцхан аминд нь хүрч болохгүй гэв. Тэгээд муу ёрийн сүнс мөнхийн эзний оршихуугаас гарч явan Йовыг хөлийнх нь улнаас толгойнх нь орой хүртэл яр хатинганд бариулжээ. Йов үнс норман дунд сууж байхдаа өөрийгөө маачих гээд варны хилтерхий авлаа. Йов бүх юм алдсан юм а. Өвдөж зовж эд хөрөнгөхгүй болжээ. Бүр эхнэр нь хүртэл өөрөөс нь нүур буруулсан юм. Маш их өвдөж шаналж байсан. Тэгэд эхнэр нь түүнд ёс журамтай хിവэрэ байсаар байх уу? Тэр ертөнцийн эзний хараагаад үхгүй юм уу гэж хэлдэг. Энэ түүх хэдийгээр Йовын түүх боловч түр азнаад Йовын эхнэрийн тухай бүгдээрээ бодож үздэгэй. Одоо төр зур Йовын эхнэр болон түүний зовлон шаналлынхан талаар бодоцгоё. Библиэс харахад тэр ертөнцийн эзнийг харааж зөвхөн хамгийн ёрын муу үг хэлснээрээ зартай юм. Тэр яагаад ертөнцийн эзнийгээ хараагаад үх гэж хэлсэн юм болоо? Йовыг дөрвөн хүн тайтгаруулах гэж оролдож байсан. Харин эхнэрийг нь хэн тайтгаруулсан бол? Тэр адилхан л үр хөөхөд эд хөрөнгө хамаг байдгаа алдсан шүү дээ. Йов үнэхээр итгэлээр амьдрдаг нэгэн байсан байж болно. Гэхдээ эхнэрээ сайн ойлгодгүй байж. Йов айхалтай сайхан амьдарч асар их нэр хүндтэй байсан. Тэгвэл Йовын эхнэр хамаг байдгаа алдаад зогсохгүй. Нөхрөө дахин сэхэн сайн сайхан болно гэсэн итгэлээ алдчихсан байсан юм. Хүн бусдыг зовж шаналж байхад тэр хүний төлөө гуйж залбирдаг. Гэхдээ зовлонг нь харж байгаа хүн зовж байгаа хүнд нь тэр хэрээрээ санаа тавьж чаддгүй. Йовын эхнэр бие хянж чадхаа байсан. Миний амьдралч гэсэн бие хянж захирч чадахгүй үе байсан. Урд нь толгой тарих миний эрүүл, бие маань цоо эрүүл маш сайхан ажилтай байсан. Гэтэл 6 жилийн өмнө толгой тарихны хүнд өвчтэй болсон юм. 5 жил унтдаггүй байсан. Би уншиж чадахгүй, харих замаа олохгүй, жолоо барьж чаддгүй байлаа. Би бодтой болоод байна уу, зүудлээд байна уу гэдгээ ялгахаа болчихсон байсан. Тарих толгой минь өмнө нь сэргэлэн ямар ч юмыг амархан ойлгодог байсан. Харин одоо маш их өвддөг болсон. Одоо ч гэсэн бүрэн эдгээгүй. Гэхдээ ингэж өвдсөн минь өөртөө биш, ертөнцийн эзэнд найдах ёстойг надад ойлгуулсан. Намайг хайрладаг, миний төлөө гуйдаг, надтай ойр дотно байдаг хүмүүс надад хэрэгтэй байсан юм. Соломоны үгийг санцгаая. Бузар муу амьдрал дураараа авирлахад өөртөө найдах нь үгүй болдог. Муу ёрийн сүнснээс ирсэн асуудлууд төсөөлөхөд дэндүү том байж болно. Гэхдээ урамсан сурал хэлбэр тасардаггүй шиг ертөнцийн эзний дотор хүчтэй байхын тулд бид бие биедээ хэрэгтэй. Гарц хохирол үзэхдээ бид уй гашууг туулдаг. Одоо Йов уй гашуугийн 5 үе шатыг хэрхэн туулсныг түүний амьдралаас харцгаая. Зовлон шаналлын үед туулан гардаг ихний үе шат бол цочрол ба үгүйсгэл. Өөрөөр хэлбэл ийм зүйл болсон итгэж чаддгүй юм.
Энэ жил манай охин Бриона амьсгалах чадварынхаа 3-ны 1-ийг алдсан. Нэг эмчийн өгсөн ийм уушгийг нь устгасан юм. Тиймээс тэр олон хүнтэй газар байж болохгүй байнга гэртээ байх шаардлагатай болсон. Гэсэн ч аимшигтай үннийг хүлээн зөвшөөрхийг тэр хүсээгүй юм. Тэгээд 2-7 хоногийн өмнө биеийн тамирын дасгал хийхээр клуб руу яваад тэнд бараг өхөхт өгсөн. Түүнийг эмлэгт яаралтай хүргэж өгсөн юм. Бид гарц хохирол амарсахаараа олонх тохиолдолд үнэхээр ийм юм болсон итгэхийг хүсдэггүй. Уй гашуугийн 2 дахь үе шат бол уур хилэн. Толгоо өвдөн унтаж чадахгүй байх. Эсвэл зүрх дэлсгэд энэ бүгдийн төлөө ертөнцийн эзэн буруутай юм шиг түүнд бид үргэлжил уурлж байдаг. Иовч ертөнцийн эзэнд уурлаж байгаагаа хэлж байгааг энэ номноос олонтаа олж харж болно. Хүүхдүүд маань өвдөхөд тэдэнд яагаад энэ өчүүхэн энэ бүхэн тохиолдоод байгааг ертөнцийн эзнээс асуух үе байдаг. Ертөнцийн эзээ, яагаад та үүнийг зөвшөөрсөн юм бэ? Бид хоёр хоёулаа танд үйлчилж байсан. Та яагаад ингэж садаа болж байгаа юм бэ гэтэл бид гарц хохирол амсах үедээ эхлээд үнэхээр ийм юм болсонд итгэж чаддгүй. Хоёрт нь ийм юм хийсэн гэж ертөнцийн эзэнд уурладаг. Уй гашуугийн 3 дахь үе шат нь гутрал юм. Гарц хохирлын дараа бид сэтгэлээр унаж, сэтгэл маань хоосон эсвэл ямарч хүч чадалгүй болсон юм шиг санагддаг. Хэрв хин нэгэн нас урсан бол түүнийг санагдуулах газраас тойрч бүхэл дурсамжаа татгалздаг. Уй гашуу тохиолдох үед бид эмх цэгцгүй болдог. Өдөр тутмынхаа хийж байсныг ч хийж чадхаа болно гэсэн үг юм. Том охин Джейси маань хэрхэн нас орсныг би та нарт ярьж байсаа. Та бүхэн энэ тухай мэдж байгаа. Бид зовлон шаналлын гутрал, тэмцэл, уур хилэнгийн үе шатыг туулан гарч байхдаа би амьдралаа эмх замбараагүй болгохын тулд үнэхээр их тэмцэлдэж байсан. Нэг удаа би шүнжэнгөө Джейси охиноо харж хонсон. Дараа өглөө ажилдаа явах үед маш их ядарсан байлаа. Өглөө 11 цагийн үед нэг эмэгтэй зөвлөгөө авахаар ирлээ л дээ. Би маш их ядарсан байсан юм. Тэр эмэгтэй нэг цаг орчим ганцаараа ярьсан бөгөөд би нэг ч үг хэлээгүй. Түүний ярих тусам миний нойр бүр их хурч байлаа. Тэгээд ярьж дуусахад нь би гуйлт хийе гэсэн юм. Тэгээд бид толгоёо бүхийлгэн гуйлт хийж эхэллээ. Та гуйлт хийж байхдаа унтж байсан уу? Магадгүй та шөнө унтахынхаа өмнө би товчхон гуйлт хий гэж хэлж болно л доо. Гэтэл дараа нь та унтчихна. Тэгээд гэнэт сэрнэ. Та хэр их унтснаа мэддэггүй. Юу ч гэсэн та гуйлт хийж байхдаа ямар ч болов унтж үдсэн байхаа. Тэгээд би гуйлт хийж байхдаа гэв гэнэт зүүдлэж эхэлсэн юм. Тэр эмэгтэй далайн эргээр явж байна. Өмнө өмсөн зүүс нь их тод. Тэгтэл их эзэн тэр эмэгтэй хөлийг өрөө гэж байх юм. Тэгэд би сэрчсэн. Би өөр юу гэж гуйснаа, хэдийн хэрэг унтснаа огт мэдэхгүй байлаа. Тиймээс ертөнцийн эзэн минь ээ, Есүсийн төлөө алхах хөлийг ерөөж өгөөч гэж гуйлаа. Зөвхөн хөлгээд ч яах вгээд их эзэн Есүсийн төлөө ажиллах гарын ч бас ерөөж өгөөч. Есүсийг харах нүдийн бас ерөөж өгөөч. Амен гэд дуусгасан. Би хэр их удаан унтснаа огт мэдэхгүй байлаа. Тэр эмэгтэй над руу нэг сүрхий харснаа гараад явчихж үлээ. Хүнд хэцүүх тулах үед амьдрал маань бүхэлдээ эмгцэгцгүй замбраагүй болж бас юрдийн хийдэг байсан зарим нэг зүйлээч бид хийж чадахгүй болж болох юм аа. Бид цочрол уур хилэн үгүйсгэн үл зөвшөөрөх явдал эмгцэгцгүй замбраагүй байдлыг туулсны дараа зовлон шаналаа хүлээн зөвшөөрдөг. Ертөнцийн эзэн уй гашуугийн үе шатыг туулахыг нь зүгээр гэдгийг мэдээсэй гэж хүсдэг. Яагад гэвэл тэр биднийг Йовта адил эдгэх болно. Энэ таван үе шат бүгд их чухал. Үүнийг үгүйсгэж болно. Бид энэ үе шатуудын зармын туулна. Харин ямар ч хүн энэ бүх таван үе шатыг туулж байж эдгэрч сайжрах болно. Ингээд та бид Йов номыг судлаад Йов энэ таван үе шатыг туулсан болохыг олж мэдлээ. Тиймээс энэ номын төгсгөлд Йовийн бие бүрэн эдгэрч цоо ирвэл болдог. Бүр эцэст нь тэр амьдралаа авч явахдаа бэлэн болсон байна.